ажиллагааг бол нэлийн ач холбогдолтой байх болов уу гэж бодож байна. Ялангуяа стартап байгууллагууд бол төслийг мэдээллийн технологийн төслийг хэрхэн амжилттай нөтгөх үү гэдэг талаар бол сайн болон муу туршлагуудын талаар нь нэлээдгүй ихэнх төлөвлөгөө мэдээлэл авлаа. Мөн одоо миний зүгээс бол open source системүүдийг хэрхэн ашиглах уу, эдгээр системүүдийн боломжийг одоо бизнесийн үйл ажиллагааг автоматжуулахад доктортой байдлыг хангахад бол хэрхэн яаж ашиглах вэ гэдэг талаар багхан ч гэсэн ойлголттой болсон болов уу гэж бодож байна. За миний ихтгэл бол open source гэсэн сэдвтэй байгаа. Тэгээ open source системийг бол ер нь бол монголчууд бол үнэгүй гэж ойлгоод байдаг. Тэгээ хамгийн одоо чухал онцлог зүйл бол open source систем бол үнэгүй биш. Энэ системийн үр өгөөж бүртгэхийн тулд тодорхой хэмжээний лицензийн төлбөр төлдөг байгаа, support үйлчилгээ авдаг байгаа, consulting-ийн service авдаг байгаа. Мэргэжилтнээ бол training хамруулдаг байгаа. Тэгээд мэдээж бол олон улсын event арга хэмжээнд хамруулна. Нөгөө хамгийн шинэ үеийн технологиудыг бол тэр event арга хэмжээнээс нэгтэн. Тэгээд маш сайн боловсруулалт болсон сурах хүчүүдийг бас ашигладаг байгаа. Тэгэхээр бол энэ тодорхой хэмжээний төлбөр төлөгддөг программ хэмжээний зардлыг тодорхой хэмжээгээр бууруулдаг гэж ойлгож байна. За миний хувьд бол систем администратор яг бол девелопер биш. Тэгэхээр бол би залуу систем администраторуудад гардаг одоо төгөөмөл алдааны талаар дурдъя гэж бодож байна. Ер нь бол манай систем администраторууд бол ингээд нго систем ингээ асаачаад болчлоо гэж ойлгоод байна тий. Систем ингээ гэтэл бол энэ системийг одоо нго 10 жил ажиллаулах, 20 жил ажиллаулах 5-9-ийн зарчим буюу тий бүтэн жилийн хугацаанд бол 84 минутаас баггүй баг хугацаанд интраста байлгах энэ зорилт руу бол ингээд явах хэрэгтэй. Тэгэхээр бол систем ингээд асч байгаа гэдэг асуудал бол одоо нэг хүүхэд төрж байгаа гэдэг шиг ерөөсө бүх юм эхэлж байгаа асуудал. Тэгэхээр бол тэр дараа дараагийн асуудлуудыг бол маш сайн анхаарах хэрэгтэй, аюулгүй байдлаа хангах хэрэгтэй. Системээ бол архитекторын хувьд бол одоо нэг хосолмол байдлаар ажиллуулах хэрэгтэй. Сүүлийн үеийн технологиудаар бол баяжуулах хэрэгтэй. Тэгээд систем бол өдрөөс өдөр сайжирч явах ёстой учраас асан өдрөө бити одоо хамаагүй баярлаарэ. Тэр бол одоо системийн амьдралын хамгийн ихний өдөр шүү гэж тахмаар. Систем администраторууд бол ингээд байнгын нэг асуудлуудтай өдөр болгон байнгын одоо проблемуудтай нүүр тулдаг. Тэгэхээр бол манай ерөн цалуу одоо систем администраторуудын хувьд бол ингээд нөгөө өөрийнхөө ингээд гаргаж байгаа амжилтыг бол ингээд сайн мэдэрч чаддггүй. Тэгэхээр бол өөр одоо систем зүгээр ямар ч асуудалгүй явж гин гэдэг бол таны амжилт тий. Одоо нөгөө нэг программистууд бол ингээ программа ланч хийгээд айгүй том мотивашн авдаг систем администраторууд тэгдэггүй. Гэхдээ бол систем хэвэн ажиллаж байгаа гэдэг бол таны хамгийн том амжилт байгаа. Тэгэхээр тэр одоо хэвэн ажиллаж байгаа өдрө алганда өөртөө мотивац өгөөрэй гэж зөвлөмөр юм.